Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Агааны багш Элиза, нэгний багш Элиза хамтран хичээл заах гэж байна. Өнөөдрийн хичээл болон 5 дугаар ангийн хүн ба нийгмийн хичээл орно. Багш нь та нарт олуулаа дууг сонсгоё. Дуухаа сонсох явцад дууны үг, дуун дээр гарч байгаа зургийг хэрэгжүүлэн бодоорой. Үнэхээр энэ дунд гардаг шиг хүмүүс, хүүхдүүд бид нар бүгдээр дандаа олуулаа амьддаг. Олуулаа гэртээ, сургууль дээрээ, найзуудтайгаа, хөдөө, хотод дандаа л олуулаа амьддаг. Хүмүүс ингэж олуулаа байхдаа бие биетэйгээ өөрийн үзэл бодол, өөрийн санаа сэтгэлээ хэлэх зэргээр харилцдаг. Үүнийг хүмүүсийн харилцаа гэнэ. Тэгвэл өнөөдөр бид нар хүн ба нийгэм гэсэн энэхүү хичээлээр юуны талаар судлах гэж байгааг багштай хэлээрэй. Яг зөв. Өнөөдрийн хичээлийн сэдэв бол хүмүүсийн харилцааны тухай бас хүмүүсийн эрх, тэр тундаа хүүхдийн эрх үүргийн талаар үзнэ. Өнөөдрийн хичээлийн сэдэв бол хүмүүсийн харилцаа ба эрх үүрэг. Багшийн сандурд өнөөдрийн хичээлийн сэдвийг бичсэн байна. Та бүхэн дэвтэртээ хичээлийн сэдвийг бичээрэй. Энэ хичээлийн зорилго бол хүний эрх үүргийн талаар мэдэж бусадтай зөв харилцаж сурах. Хүмүүсийн харилцааны тухай самбарт бичигдсэн энэхүү тодорхойлтыг хүүхдүүд та нар дэвтэртээ бичиж яваарай. Үүнийг өөрөөр хэлбэл хүмүүс ингэж хамтран ажиллаж амьдрах явцдаа бие биедээ бодол санаагаа хуваалцаж байхыг хүмүүсийн харилцаа гэнэ. Хүмүүс хоорондоо хэрхэн харилцдаг вэ? Хүмүүс нь өөр хоорондоо үг яриагаар харилцахаас гадна биеийн үйл хөдлөл, нүүрний хувирал, дохиод зам зэргийг ашиглаж бие биетэйгээ харилцан ярилцдаг байна. Багшийн сая тайлбарж ярьснаа самбарт бичсэн байгааг дэвтэрдээ бичээрэй.
Хүмүүс бид нар харилцааныхаа явцад үгийг оновчтой сонгож бас өөр хоорондоо зөв ярилцах юм бол хүмүүсийн хооронд ээлдэг найрсаг харилцаа бий болж бие биентэйгээ хүндэтгэлтэй харьцдаг байна. Ингэж хүмүүс нь бие биедээ хүндэтгэлтэй найрсаг хандаж байгаа нь хүний эрхийг хүндэтгэж үүрэг хариуцлага ухамсарлаж байгаагийн шинж юм аа. Хүмүүс нь харилцааныхаа явцад бие биенийхээ өмнө эрх эдэлж үүрэг хүлээдэг гэж ойлгож байна. Тэгвэл хүмүүс тэр дундаа хүүхдүүд ямар эрх эдэлж үүрэг хүлээдэг тухай тодруулан авч үзье. Хүүхдүүдээ одоо та нар дэлгэцэн анхаарлаа хандуулж хүүхэд ямар эрх эдэлж үүрэг хүлээдгийг мэдэж аваарай. Өнөөдөр үтсэн хүмүүсийн харилцаа ба эрх үүрэг гэсэн хичээлээ баттгаж бүгдээрээ тест ажиллацгаая. Эхний тестээ хийцгээе. Хүмүүс хамтаараа ажиллаж амьдарч бие биедээ бодол санаагаа илэрхийлж байгаа нь цэцэг юм. Зөв хөлбөрийг сонгоорой. Зөв хөлбөр бол хөлбөр буюу хүмүүсийн харилцаа юм аа. Хоёр дахь тестээ хийцгээе. Хүүхэд бүр суурь боловсролыг үн төлбөргүй хүртэх нь юу вэ? Зөв хариулт нь хөлбөр буюу эрх. Өөрөөр хэлбэл хүүхэд бүр суурь боловсролыг үн төлбөргүй хүртэх нь хүүхдийн эрх. Гурав дахь тестээ хийцгээе. Хүүхдүүд нь сурахын тулд нэрийнх нь цэг. Зөв хөлбөрийг сонгоорой. Зөв хөлбөр бол хөлбөр буюу хүүхдийн үүрэг. 2016 онд Нэгдсэн үндэсний байгууллагаас доктортой хөгжлийн зорилго хөтөлбөрийг баталсан бөгөөд энэхүү хөтөлбөрт Монгол улс нэгдэн орсон. Уг хөтөлбөрийн 4 дахь заалт болох чанартай боловсролыг дэмжих зорилгод заагдсан хүний эрх, гендрийн тэгш байдлыг төлөвшүүлэх ажлын хүрээнд энэхүү хичээлээ заалаа. Хичээлдээ анхаарлаа хандуулсан бүгдээрээ баярлалаа. Хичээлдээ зөвхөн оролцсон та нарт бас
Баяртай.